сэлбдэдэв үг төшөлдж гэр оролтыг орон сууцчлах төслийн өрөөнд манай Сүхбаатар дүүргийн 14-р ороо, Чингэлтэй дүүргийн 14-18-р орооны 2206 нэгж талбар чөлөөлөх ажил хийгдэж байгаа. Ингээд өнгөрсөн хугацаанд нийслэлийн газрын авалт болон нийслэл орон сууцны корпорацийн ажилчид нийт 3 хугацаанд 1349 айлтай одоо ийм байдлаар гэрээ хийгээд байна. Ингээд айлууд маань 1270 айл бол одоо яг ингээд дансан дуурсан санхүүжилттэй бүрэн авсан байгаа. Үлдсэн сүүлийн 39 айлын одоо захирамжийн төсөл ингээд тойроод явж байна. Ингээд иргэд бол газар чөлөөлтийн үнэлгээнд одоо сэтгэл хангалуун байгаа. Ингээд бид одоо нэгэнт газраа өгсөн айлуудын газрын тэгшилж талбайг барилгачлалтын төслийн талбайг бэлтгэх ажлыг хийж байна. Мөн нүхэнж орлонг ариутгаж мэрэгжлийн байгууллагаар ариутгаж халдвар гүйжүүлэх богссон энэ бохрыг соруулж цэвэрлэх энэ ажлыг бас бид хийж байна. Ингээд газар чөлөөлтийн ажил бол одоо эрчимтэй явагдаж байна. Ингээд бид эхний ээлжийн Чингэлтэй дүүрэгт 13га, одоо Сүхбаатар дүүрэгт 10га талбарт дээр нийтдээ 3300 орчим айлын барилгачдын төслийн гүйцэтгчийг сонгон шалгаруулах энэ тендерийг бас энэ 7 хоногт зарлж байна. Ингээд сэлбдэд төвийн бүтээн байгуулалтын ажлууд одоо нэгэн тэхэлсэн ингээд эрчимтэй явагдаж байна.